Иргэн Мөнх-Эрдэнэ үг хэлье. За, сайн байцгаана уу. Тэ, худастай байна уу? <laughs> Тэ. За, тэгээд сонгуул дуугаа гаргасан. Сонгуул дуун дээр хэлсэн. Эсвэл мань чинь залуусаа аваад талбайд гарах юм уу гэсэн. Тэгсэн яасан гэж. Өөр хүмүүс уриалаад залуучуудыг маань аваа гараа явцсан. Тий. Тэгээд за, тэр нь яг окей. Залуучуудыгаа гэхдээ бол би магтанаа. Үнэхээр мундаг байна. Органикаар яг бүр ингээ өөрсдийнхөө сэтгэл зүрхнээс энэ олон хоног жагсаж тэмцэж чадж байна. Үнэхээр мундаг байна. Үнэхээр мундаг. А тэгтээ би яг энэ эхний өдрөөс нь эхлээд ингээд уриалж байгаа, удирдан зохион байгуулж байгаа энэ хүмүүст чинь би итгэж чадахгүй байна. Би эргэлзэж байна. Надад эргэлзэх эрх нь байгаа гэж би бодож байна. Шалтгаантай шүү дээ. Яагаад гэвэл энэ хүмүүс урд нь одоо энэ эрх барьж байгаа, яг одоо эрх барьж байгаа хүмүүсийн сонгуулийн сурталчилгаанд урд нь идэвхтэй, ил далдаар идэвхтэйгээр зүтгэж ирсэн хүмүүс шүү дээ. Яг та нар мартчихсан байх. Эсвэл магадгүй уучлалцсан байх. Би бол мартаагүй. Би бол эргэлзэж байна, надад эргэлзэх эрх нь байгаа гэж би бодож байна. Урд урдны жагсаалууд дээр чинь бид нар зөндөө харсан шүү дээ. Ардын баатрууд гарч ирээд ингэж ингэж жагаад цаг хугацааны ирэхээр үнэнд гүйцэгдэл мэдэгддэг. Одоо ч зарим нь ингэ дээр сууж байгаа шүү дээ тэр хүмүүсээс. Тэгээ би өөрийнхөө одоо 100% итгэлгүй байгаа юм дээр би яаж хүмүүсийг уриалж чадах юм бэ? Хүмүүсийг уриалаад аваад очдог зорилго чиглэл нь өөр байсан бол би яах юм? Би мэдэхгүй шүү дээ. А би өөрөө удирдан зохион байгуулаад өөрөө 100% өөрөө учраа мэдээд өөрөө бүх юмаа мэдээд хийж байгаа бол энэ чинь өөр хэрэг. Би тэрэн дээр бол хангалттай уриална. Тэр цаг ирнэ залуучуудаа заа юу. Тий, юм нэгээр дуусахгүй. Тэр цаг ирнэ. Тэгээ одоо ингээ намайг ингээ жагсаал цуглаад ингээ уриалж байгаа ингээд хүрээд ирээч мэрээч гэж бичиж байгаа хүмүүсийн энэ мессеж эднэрийн энэ коммент эднэрийн би та нарт уншуулах юмсан. Пизда минь, нохой минь ир дуул. Гичий минь худлаа шаахаас цаашгүй, худлаа дуулахаас цаашгүй. Тийм ээ, тийм. Тийм. Мань худлаа дуулахаас цаашгүй, мань худалстаа. Тий. Тий. Тэгээ өөр хэн худлаа дуулсан юм? Өөр хэн дуулсан юм? Хэн ч дуулахгүй байсан биз дээ. Бүгдээрээ сонгуулиар амандаа мөнгө чихүүлээд яваа үсттэй. Яг үнэнийг хэлэхэд биш үү? Яг үнэнийг хэлэхэд мань өнөөдөр аймар ганцаардаж байна. Яа, мань яг гэж уйлж муйлж лайв хийж чадахгүй. Би жүжигчин биш үнэндээ. Тэр би намайг сайн жүжиглэж чаддаггүй гэдгийг ч хүмүүс мэдэх байх. Үнэндээ би яг үнэхээр ганцаардаж байна. Та нар ч гэсэн мэдэх байх. Найз нөхдүүдээс маань хүртэл ингээл сонгуул монгол гээл ингээл яваал те. Яг энэ байр суурин дээр өчнөөн жил би ингээд ганцаараа бат зогссон. Хаашаа ч хазайх боломжгүй. Угаасаа. Тэгэхээр та нар яагаад надад эргэлзээд ингээд за яг тэр хүмүүст итгэж байж болно. Тэгэхээр яагаад надад эргэлзээд байгаа юм бэ? Мань сонгуул шааж байгаагүй шүү дээ. Би ингээл та нар санаж гинүү, би ингээл гараал тэр нь саналаа өгөөч гээд ингээд явж исэн үе байгаа юу надаа? Сонгуулиар захиалгаар дуу муу хийгээл ингээд явж исэн үе байгаа юу надаа? Байхгүй шүү дээ. Тэгээ одоо надад эргэлзэж байгаа юм уу те? Тэгээ миний ингээ урам ууц хоёрыг хуг шааж байгаа юм байна те? Окей. Окей. Надад хамгийн сүүлийн сонгуулиар байна шүү дээ те. 2 тэрбумын санал орж ирсэн. Би үгүй гэсэн. Би үргэлж залуучуудыг, би үргэлж хүмүүсийг ажил хөдөлмөрт уриалдаг байсан. Цаг, минут, секунд энэ бүхэнтэй уралдаж хөдөлмөрлөх хэрэгтэй. Тэгсэн хүмүүс ямар сонголт хийдэг гэж хүмүүс халамж хараад сонголтоо хийдэг шүү дээ. Өчнөөн жил анх дуулахаасаа авахуулаад өдийг хүртэл за энэ сонгуулийн өмнө, сонгуулийн үеэр, сонгуулийн дараа би дандаа хэлдэг байсан. Наадуул чинь биш байна. Дуу хөгжмөөрөө ч хэлдэг. Үг хэл үзэл бодлороо ч хэлдэг. Наа хүмүүс чинь биш байна. Бид нар ингээд буруу сонголт хийгээд наа болохгүй байна. Тэгээ яасан? Хүмүүс тэгээ сонгоол гаргасан шүү дээ. Өөрсдөө сонгож гаргачаад хүн хэлээд өчнөө хэлээд байгаа. Тэгснэ одоо намайг чи ирж тэмц. Би өөрийнхөө итгэлгүй байгаа одоо тий эргэлзээтэй байгаа юм дээр би залуучуудыг уриалж чадахгүй. Яг үнэнийг хэлэхэд буруу зүйл рүү түлхвэл би яах юм? Болохгүй шүү дээ. А харин би өөрийнхөө 100% мэдж байгаа 100% өөрийнхөө хүмүүстэйгээ хамт зохион байгуулж байгаа юмн дээрээ бол би хангалттай уриалнаа. Яагаад гэвэл манайс юмыг маш сайн зохион байгуулдаг гэдгийг хүмүүс мэдэх байх. Тэгээд дээрэс нь шүү дээ. Хүмүүс ингээ хэлж байгаа. Учир мэдэх хүмүүс бас, учир мэдэх хүмүүс дунд бас надад бас таньж мэддэг хүмүүс байгаа шүү дээ. Хэлж байгаа. Чи дуун дээр үнэхээр болохгүй хүмүүсээр оролдоод байна шүү хөгшин. Болгоомжтой байгаарай аюултай шүү гэж хэлж байгаа. Тэгээ би юу гэж хэлдэг гэж нөгөө нэг одоо нөгөө нэг хүн шиг те ингээд зүгээрээ ард түмэн намайг хамгаална гэдэг шиг те. Зүгээр ээ хөшөө, монголчууд надад хайртай шүү дээ. Мань хэзээ ч худлаа юм хэлж байгаагүй шүү дээ. Би үргэлж хэлсэндээ л байсан шүү дээ. Тэгсэн чинь одоо нөгөө нэг хүмүүс маань намайг одоо ингэ бүүлийдээд худалдаа бустаа гэ ингээд. Тэ. Хүн болгон жагсаал дээр очиж амжихгүй шүү дээ. Өнөөдөр ингээд ажил хөдөлмөр гээл минут секундтэй уралдаал тэ, нэг өдрийн ажил алдахад маргааш нь лизинг хаалга тогшиж байгаа залуучууд зөндөө байгаа шүү дээ. Тэр хүмүүс ингээд сошиал дээрээс ингээд тэ очиж чадахгүй ч гэсэн сошиал дээрээс өөрийнхөө өнцгийг, өөрийнхөө үзэл бодлыг хэлэхэд чи ирэхгүй, чи тэнцэхгүй ингээд бүүлийддэг тэднийг. Тэнгүүт нөгөөдүүл нь бүүлийдүүлэхээс айгаад сүүлдээ үг дуугарч чадахгүй болж шүү дээ. За би хэлвэл ингээд ингэчих юм байна уу, болохгүй юм байна уу? Хэлвэл чи ирсэнгүй гэх юм байна уу? Яах вэ? За боли боли. Үгүй чи хүний эрх шүү дээ энэ чинь. Хүний эрхийн талаар жоохон мэдрэмжтэй бай л да залуучуудаа. Тэгээ цаг нь ирнэ. Яг үнэнийг хэлэхэд цаг нь ирнэ. Тэр цагт манус хийсэн шиг хийнэ за юу. Хийсэн шиг хийнэ. Удахгүй дээ, нэг удахгүй. Тэгээ жагсаал цуглаан дээр очиагүй ш очисон шүү дээ би. Очлоо. Хангалттай удаан байлаа. Тэрэн дээр миний бүр хэрэгэлзээ төрсөн бас. Яасан гэж? Би тэнд ямар ч маск зүүгээгүй. Би улаан нүрээрээ очисон шүү дээ. Нэг ч телевиз, нэг ч сайт надаас ирж ярилцлага аваагүй. Тэрүүгээр өөр хүмүүс аваад явчихсан. За окей, олон дунд би харагдахгүй байсан байж магадгүй тийм. Тэгж би бодсон. Тэгсэн чинь үгүй. Нууцаар миний зургийг дараа тавьчихсан байгаа байхгүй юу? Постлцсон байгаа байхгүй юу? Миний дууны үгийг бичээд. Би яагаад надаар үг хэлүүлэхгүй байгаа? Энэ бас аймар эргэлзээ төрүүлж байгаа байхгүй надад. Тэгсэн гэвч маргааш нь бүр ингээ хараа. Жагсаал болохоос хоёрхан цагийн өмнө бүр намайг таагалж ирж байгаад ирээд дуулаад өг гэсэн байгаа байхгүй. Үгүй би чи ажилтай амьдралтай юм шүү дээ. Энэ өнөөдөр би юу хийх үү? Бүх хүмүүсээ уулзалт хэнтэй уулзаж хаана юу хийх үү, хаана юу хийхгүй бүх юмаа ингээд уулзаа товолцсон, цагаа товолцсон байгаа шүү дээ. Тэгээд зөвхөн би биш хараа ингээд надаас ингээд амьдралын шалтгаалж байгаа зөндөө залуучууд байгаа шүү дээ миний доор ажиллаж байгаа. Тэгээ нэг өдөр зүгээр сууж чадахгүй одоо нэг тэ нэг өдөр зүгээр суухад л одоо тэр хүмүүсийн тэ үр хүүхдүүдийн тавганд нь хоол байх эсэх нь үр хүүхдүүд нь дулаан байх эсэх нь тэр асуудал нь хөндөгдөхөөр тийм хүмүүс байж штэ. Хүн болгон халамж авдаггүй штэ. Тэгээ тэр залуучуудын өмнө би бас хариуцлага хүлээж байгаа штэ. Тэгээ би шууд оо заа гээд ингээд ажлаа хаяал ингээд яваад ингэж би чадахгүй штэ. Тэгээ одоо тэгээд өчигдөр тэгээд тэгж очиж ингэж дуулж муулаагүй төлөө ингээд завгүй байсныхаа төлөө худалстаа. Тийм, тийм ээ тийм. Тийм. Баярлалаа. Тэгснэ чи дугар, ир чи дугар. Би хангалттай дугарсан. Би дугар гэдгийг чи хамгийн түрүүнд би уриалсан заа юу. Яг эсэм дээрээ ярих юм бол. Энэ жагсаал цуглаанд ч гэсэн миний хийсэн дууны нөлөө өчүүхэн ч гэсэн байгаа байх. Хогийн шааж нөө яг үнэнийг хэлэх юм та. Тэгээ яг над шиг ингээд ажиллаж хөдөлмөрлөөд өчнөөн залуучуудын тэ асуудлыг нуруун дээрээ үүрээд цалингаа тавиад татвараа төлөөд явж байгаа өчнөөн залуучууд байгаа. Тэр залуучууд дугарч чадахгүй байгаа. Яагаад гэвэл бүүлийдээд байгаа байхгүй юу? Чи ирэхгүй байгаа биз дээ. Чи ирээч тэмцээч. Ирэхгүй болвол бараг ингээд эх орондоо хайргүй хүн юм уу хайшин тий. Гэхдээ завгүй ажиллаж хөдөлмөрлөж байгаа энэ хүмүүс эх орондоо хайргүй хүмүүс биш шүү дээ. Одоо тэгээ яагаад залуучууд за Монголоос явъя гэдгийг би одоо ойлгож эхэлж байгаа байхгүй. Нээрээ тэгж бодогдсон юм биш. Үгүй юм чи. За. Ярьшиг. Ингээд намайг ойлгохгүй байна. Миний одоо өнцгийг, миний үзэл бодлыг, миний үг хэлийг ойлгохгүй байна уу? За гэж байгаа залуучууд зөндөө байгаа шүү дээ. Гэхдээ хүн болгон өөр өөр бодол, өөр өөр өнцөг, өөр өөр өнгө гаргаж тэр чинь одоо нийл сүлэлж ийн чинь яг эрүүл нийгэм оршино үстэй. Эсвэл ингээд дандаа нэг хүний үгээр л ингээд бүгдээрээ яваад байх юм уу? Яг тэгээ мань та нарт одоо таалагдахгүй юмнууд ярьж байгаа хөө. Тийм би та нарт таалагдахгүй байх. Гэхдээ би нэг юм хэлье. Анхнаасаа би дуулдаг байсан. Би хүн болгонд таалагдахгүй гэж. Хүнд таалагдахын төлөө би хэзээ ч явж байгаагүй. Одоо ч би тиймээрээ л байна. Тийм учраас би та нарт бас ингээд бүлийдүүлээд л байж байгаа. Тий. Гоё байна оо. Гоё байна, гоё. Тэгээ цаг хугацаа бүхнийг харуулдаг юм аа. Цаг хугацаа бүхнийг харуулдаг шүү. Хэн нь хэн бэ гэдгийг харуулдаг шүү. За. Арай л их юм ярьчлаа. Тийм, тэгэхээр залуучуудаараа бол үнэхээр бахархаж байгаа шүү. Та нар бол үнэхээр мундаг байна. Нэг асуудлаа бариад олон хоног ингээд сэтгэл зүрхээрээ тэмцээд гоё байна, чадж байна, бахархаж байна. Эний чи яг ингээд над шиг хараад бахархаад байж байгаа зөндөө хүмүүс байгаа. Тэгээд тэр хүмүүсийн ч гэсэн өмнөөс би та бүхэнд бүр алгадчихмаар байна. Гэхдээ нэг ил юмыг одоо яг сүүлд нь хэлчихье. Тий. Энийг би бүр албаар хэлье. Тий. Мануус өөрсдөө юм хийх цаг ирнэ. Тэр цагт хийсэн шиг хийнэ. Шийдэл зорилгоо бүгдийг гаргаж тавьж байгаа. Өнөөдрийн асуудал гэхээс илүү 5 10 жилийн дараах асуудлыг харж хийнэ. Тэр цаг ирнэ. Тэр цаг та нар ах хараарай за юу. Хэн хэн бэ гэдгийг. За, бүгдээрэнд нь амжилт хүсье. Peace.